сайн байна уу? За сайн байна уу. За. За ингэ чи тээ. За тий. За сайхан урдж байна уу? Сайхан урдж байна уу? Сайхан сайхан. Улаанбаатар руу ногоорулъя гэдэг ийм аяныг бол санаачлаа миний. Тэгээд энэ 5 сарын 9 буюу нөгөө бүхний төр мод төрх өдрийг тохиолдуулаад бүгдээ хашаа хашаандаа модоо тавьцгаая. А байрныхаа одоо сүүхийн талбай дээр модоо төрий байгууллагууд нь өөрийнхөө иргэн тойрондоо модоо төрий. Тэгээд тэрийгээ устд бас ингэж өрөөлц сутарчилъя гэдэг аяа явж байгаа. Нийслэлийн зүгээс бол одоо бас мод тавьж байгаа хүмүүс хэрхэн урамшуулах юм те. Тэг модыг хэдэн дөрөөр урамшуулах гэдэг журам дүрмийг гаргаж энэ хүмүүсийг одоо урамшуул дэмжиж өгөөч гэдэг ийм хүсэл гаргачихсан. Тэгээд энэ хөтгөх хичээгээ бас мэдэх болохоор энэ хашаанда одоо ямар сайхан амьдарч байгаа хүмүүс бас харуулъя. Одоо ямар хөдөлмөр хийж байна. Тэрний үр шин хаан яг хэн гарч байгааг тий харуулъя гэдэг нь таны зорь юм лээ. Ингээ одоо ингээ алимний энэ 6 сартын алимний мод тавьсан байгаа. Одоо ингээд услагаа хамрынхаа услагаа хийчихсэн. Одоо ингээ зүлгэн хүртэл одоо ингээ дөнгөж ургаад ингээ гоор хэлж штеп. Жанхны услагаа хийсэн. А тэндээ болохоор үхрийн үл тарьж байгаа. Ингээд энэ талд үхрийн үл тарьсан. Энэ бол тэгээд 6 үхрийн үл та 6 уур амстай. 6 үхрийн үл тарьж байгаа. Одоо бүгд ингээд анхны услагаа хийц учраас ингээд дорн ногоор гарч нахад жирэнгүүтэй маш гоё цэсгүүд гардаг. Тэгээд цэсгэн гараад дэлбилээд алим гарч ирдэг. Ногоон хот Улаанбаатар өрөөлгөл нэгдцгээе.